Жүжигчин залууг уургал ба гэсэн. За манай Адиа. За. За Адиа та хоёрыг уулзчихтай байна гэсэн нэг юм тийм мэдээлэл явуулсан. За энэ дээр байгаа. Адиа явахтай өөр юм сэтгэлээрээ. Тэгэл аа хөгжөөгөл айгүй хошин штэ. Стэ. Сайн уу Адиа? Йоо шин. Эп бацра. За байж байгаа энэ. За энэ бас нэг юм хүмүүс байна аа тий. За энэ нэг сайтад байршуулсан юм. За би юуг андуураад явуулчихлаа. Монгол хүмүүс ямар хэрэг дуртай гэж боддог. Энэ хаа газрын хүмүүс хэрэг дуртай. Баха тэ би ч гэсэн бас жоо хэрэг дуртай. За энэ дэр ингэсэн байгаа. Адиа тоор нөгөө туулголын нэг зарим гэдэл фотопрац хоёр фейс сэлфигээл тэгээд машин дотор явж байгаа. Одоо энэ зургийг машин дотор явж байгаа зургаа даруулсан зураг. Тэгээд цахим ертөнцөөр тоор өөрсдөө тараацсан. Тэгсэн чинь энэ чинь ингээд тоорыг өчтөө болоод бас ингээд уулзж учраад хэлдэг гэсэн юм. Мэдээлэлд явж ийн л та. Тийм үү? Тэр зүгээр найзууд шүү дээ. Тэрийн найзууд юм. Тэ? Гэнэрэ. Адаби бүр сүлд өөрөө өөртөө итгэх байлч үл бид хоёр чинь учиртай байчихлаа. Учир бол найзууд. Зүгээр жирийн найзууд. Аа, асууд надад зүрхлээ төрдгүү ч юм уу нэг тийм тал мэдвэх. А тийм юу? Тэ. Аа, за за за. Тэгэд эрэхтэн хүмүүс жоон зөрхтөв байх хэрэгтэй тах л да. Би бол нэг хүн дээр гүйж очиад төрүүлж ингээм аа гэж ингээл тань шууд ингээд нүсээд тахгүй. Клаб лабд найз майзуудтай гад уулзахтай л. Асуул бүр амар хайртай хүнээ. Би өөрөө шууд хайртай бол. За зүгээр ажилт өөрөө зүгээр сайхан гоо жирийн найзууд. Тэ ажилт хоёр найзууд. Гэхдээ их дотны юм шиг ингээд нөгөө намайг их тийм гоё тэр үед чинь би асууда. Айгу дотны юм шиг тийм харьцаатай тавьсан юм байхгүй юу? Одоо зурагч нь аюур дотн тэгээд YouTube дээр нөө бичлэг хийсэн байсан чи их дотн ингээл тэрэлдсэн их дотн тэгээд хүмүүс тэр үед найз охин хартсан гэсэн хоёрыг найз охин бит хоёрыг бас хартсан аа ади найз охин хартсан найзлах гэжсэн нэг найз охин тэгээд болцсон гэсэн одоо яана өөр ер хүний өөр юм болох хэрэгтэй шүү дээ надаас хамаарах шаардлага ерөөсөө байхгүй найз залуутай хайртай бол өөр юм болгож авах хэрэгтэй Тэ хардаа тэр охин тэгээд тойрстай англиад иглээ гарлаа орлоо гэл. Би бол өөр юм хийдэг юм аа хүнээр залахгүй те. Тэгтээ юм болсон тэгээд. Түл ажиг тэг найз залах. Ажиг тэг өөр. Ажиг өөрө тэгээд хоёр туулаа муулаа хөөж мөөс юм уу. Тэрийг хийж болдог ч юм уу гүй ч юм уу. Өөрө ихтэй яг ир хүн мөн шиг үзүүлсэн л та ингээд энэ охин манай найз охин ч илүү энэ охин ч илүү найрж байгаа охин а тэр үү дээ ингээд ах юм мессеж явуулсан тэгээ мэдээний линк ингээд мессежэнд хийгээ үзүүлчих би тэрийг хараа тэгээ баг ингээд үнсэж байгаа зураг ахуулаад тавьчихвал амар юм биш гэсэн нэрийн ор тэрэн дээр юм шиг үгүй баг үерчих юм уу гэдэг тэгэхээр надад өөрт минь өөрөө өөрийгөө би өөрөө өөртөө хуурсан хэрэг болчихлоо та. Өөр өөр үнэлэхгүй байхгүй. Зүр сэтгэлийн минь эхлээд эзэмдэж ав. Тэгээд дараа би яваа таашааж өгөхгүй. Тэгвэл ажид бол боломж байгаа мэт. Ажид зөрөгтэй ах юм бол тань түвэл. Оо үгүй. Үгүй ч ойлгохгүй. За. Сайн уу ажиа. Гэхдээ гайгүй. Манай найз гайгүй. Би хүмүүстэй найзуд бай чадна. Тэг. Надад нэг тийм бас хүнтэй найзлах тийм боломж өгөх хэрэгтэй. Шууд ингээд уулзаад пит пат гэж үшгэдэй байл хэцүү шүү дээ тийм. За за